хүлээхгүй байгаагаас болж хойр дотны хүмүүсийн гарт амиа алдах тохиолдол нэмэгцсээр байгаа юм аа. Өмнөх засгийн газрын үед өргөн байрагдаад батлагдхын даван дээр бутсан энэ хууль үдийд байсан бол гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгчид ядчил хуулийн хариуцлагаас айгаад энэ төрлийн гэмт хэрэг багасах байсан гэж улс их хурлын эмэгтэй гишүүд үздэж байгаа юм. Энэ асуудлаар улс их хурлын гишүүн Одон Туяа өнөөдөр засгийн газарт энэ хуулийг яаралтай өргөн байхыг сануулсан бичиг илгээжээ. Манай сэтгүүлч энэ хуулийн талаар гишүүнтэй ярилцсан байна. Тэгэхээр гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хууль өмнөх засгийн газар үед өргөн баригдсан боловч буцаага татцсан. Тэгэхээр энэ хуулийг одоо шинчлэх шаардлага байна гэсэн асуудал одоо өнөөгийн сүүлийн үед болж байгаа бас гэмт хэрэгүүдээс анзаарэгдэж байна л да. Тэгэхээр та ер нь эмэгтэй гишүүдийн зүгээс бас энэ асуудал дээр нэлээд анхаарлаа хандуулж байгаа шүү. Энэ хуулийг ер нь өөрчлөх талаар санаачлал гаргаж байна уу? Тэгэхээр гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай 2004 онд одоо батлагдсан хуулиар бол өнөө хүртэл явж байгаа. Тэгээд өнгөрсөн жил бол засгийн газраас гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай орж ирсэн. Энэ хууль бол орж ирэхдээ бас маш сайн одоо ийм нэгэн бэлтгэгдсэн ийм хууль байсан. Яг тэгэхээр энэ чиглэлээр ажилладаг манай төрийн бас байгууллагууд байдаг. Их олон төрийн бас байгууллагууд байдаг. Олон жил ажилласан. Тэгээд манад ч маш хүнд гинт хэрэгүүд гардаг. Тэгэхээр энэ дээрээ энэ төрөмс байгууллагууд ажиллаад за дээрэс нь улсын хурлын эмэгтэй гишүүд бол энэ хууль дээр бол нэлээд ажилласан. Тэгээ маш олон улсын байгууллагуудтай ч гэсэн бид нар хамтраад ингээд ажилласан байгаа. А хамгийн гол асуудал бол энэ дээр хилц хэсэг нь дэмжигдээд ажлын хэсэг гараад ингээд ажиллаж яхад энэ хууль буцаа татна гэдэг чинь өөр асуудалтай байгаа. Маш их цаг хугацаа алдчих. Өнөөдөр бид нар энэ хууль өмнө нь батлагдсан юм бол одоо өчигдрийн тэр хүүхдийн амнаас эрсдсэн чиэсэн юм уу гүүч байсан юм уу те өнөөдөр гэхэд өдөртл хідэн 10-аараа эн чин далт хэлбрээр гэр бүлийн хүчирхэл явагдчихэд байгаа юм учраас энэ татна гэдэг нь өөрөө маш хариуцлагагүй асуудал. Тэгээ гэмтэргийн тухай бол зөрчлөө хуультайгаа уялдуулах маягаар татсан гэж байгаа. Тэгээ ингээд чих тавиад ар араас нь ингээд асуугаад ямар шалтгаанаар татсан гэхээр зарим хүмүүс аа ийм тустай хууль байх хэрэгч байгаа мүү үгүй ч юм уу гэсэн ийм юм ярьж байгаа байхгүй юу. Тэгэхээр чин энэ хууль бол тустай хууль орж ирээд энэ дээр ач холбогдол өгөөд энэ хууль ер нь батлахад тун ойртцсан юм. Одоо дахиад буцаад татна гэж чинь дахиад хилц хэсгэн шийдэн дахиад ажил хийх гэн ямар хэрэг байна. Тэгээ ингээд нэг хийсэн ажилла нөгөө дараагийн засгийн газар ингээд үгүйсгэж гэж болохгүй байхгүй. Тэгээд энэ хуулийг одоо яаралтай одоо хаврын чуулганаар батлуулаа гэсэн өргөн байр гэсэн засгийн газарт бичиг шаардлага бичиг би одоо бас төрөмс байгууллагуудтайгаа яриад ерөөс ийм шаардлага хөргүүлээ жоохон шахая гэсэн л ийм байр суурьтай байна л да. Гэр бүлийн хүчирхийллийн асуудлаар хариуцлага тооцдог ямар ямар хуулийн заалтууд байна? Эдгээр нь одоогийн нөхцөлд ер нь хэрэг зэрэг одоо сохимжтой байж чадчихна. Тэгэхээр ер нь бол энэ гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх бол өөрөө их хүнд асуудал. Ягаад тэгэхээр энд бол гэр бүлийн асуудал байдаг. Аа тэгээд энийг нь бол бүх зүйлийг одоо хуулиар бас зохицуулаад гэж болдгоо. Аа өмнөх хуулийн нэг одоо гол хэрэгчгүй байсан гол одоо тутагдaltaй тал юу байсан бэ гэхээр нөгөө хохирогч болон хохирогчийн гэр бүлийг хамгаалах ийм одоо зүйлүүд бол их тутад улмаг байсан. Тийм учраас хохирогч ямар ч хамгаалалт байхгүй. Эргээд одоо нөгөө хүнийгээ шүүхэд өгөө цагдаа төхөд эргээд тэр хүн өөрөө маш том одоо хүчирхийллийн байгуулдаг. Тэгээд нөгөө нэг өргөдлөө өгсөн эмэгтэй санаж байгаа зүгт 20 удаа утгахлуулж алсан. Энэ өөрөө маш аимшигтай хэрэг. Тэгээд манай хүчирхийллийн үндэсний төвдөр хүмүүс очдог. Тэнд нь удаан байх бас тийм боломж байдаггүй. Төсөв мөнгө нь одоо улсаас маш бага баталж өгдөг. Тэгээд энэ төвдөр бол одоо манай маш олон эмэгтэйчүүд очиж бас асуудлаа бас шийдүүлж байгаа. Энэ их чухал юм газар байгаа. Тэгээд одоо шинэ хуулиар бол энэ гэрч хохирогчийн эрх шиг хамгаалах бол заалтууд бол их орсон ба. Ер нь энэ гэр бүлийн хүчирхийллийг яагаад ингээд бид нар заавал хуулиар зохицуулах гэдэг юм бэ гэхээр хүний амьнастай холбоотой асуудлууд байдаг. Хүний амьнастай. Тийм учраас энийг бол заавал одоо энэ гэмт хэрэг хүний амьнастай холбоотой зүйлс төр гэмт хэрэг гэж үзэх тийм ээ. Энэ асуудлуудыг нь хуулиар одоо сайн зохицуулж өгөхтэй. Бид бол энэ хууль дээр ер нь олон улсын туршлагыг бол нэлээн авсан байгаа. Ялангуяа энэ Канадын олон улсын байгууллагатай бол яг энэ гэр бүлийн хүчирхийллийн асуудлаар бол нэлээд ярилцсан. За ер нь хараад тахт бол манад бол одоо юу гэдэг ээж нь л хөрхөд цухтаагаал тэр юунд очдөг. Одоо нөгөө хүчирхийллийн нэг хоргодох байранд очдөг. А гэтэл багийн эмэгтэй хүн чинь өөр ардаа маш их ажилтаа байдаг. Нөгөө үр хүүхдүүдийн бусад хүүхдүүдийн асуудал, гэр орны асуудал гэдэг. Эмэгтэй хүн чинь өөрөө бүх зовлонгол үрдэдэг. А гэтэл бусад оронд бол шууд цагдаагийн байгууллагаас ирээд та өөрөө хоргодох байр руу явах уу?
одоо эсвэл энэ эцгийг нь одоо бид нар авч авч сад болох уу гэдэг сонголтыг үл тэнд өгч идэг. Тэмчээс бид нар бол манад бас энэ сонголт бол бас байх ёстой. Тэг хамгийн нэг аюул нь бол манад энэ гэр бүлийн дотор гарч байгаа энэ хүнд хэрэгүүдийг гэмт хэрэг гэж үзэхгүй явж ирснээс одоо энэ хүндрэлүүд бол бий болоод байгаа. Тэмчээс энийг бол бидний шинэ хууланд бол цас залруулах талаар бол нэлээн ажиллана. За мэдээж зөвхөн хуулиар бүх юм шийдэх. Одоо хүмүүсийн ёс суртахуун, гэр бүлийн гишүүдийн хариуцлага, хүндээ хөрөнгө оруулж ээж өнөөдөр бид энэ асуудлыг шийднэ. Дөл хүүхдийг багаас нь яз зүү хүмүүжлэх үү? Энэ өөрөө маш чухал. Өнөөдөр Монгол хүүхдүүд бол академик боловсролоор хаач голөгдөхгүй шүү дээ. Бүр дэлхийд толгой цохно. Тэр ой тогтоолт математик. А яг очиод ирэхээр энэ хүмүүжил энэ иргэний боловсрал энүүгээр бол үнэхээр одоо бүр хамгийн хойно явж байгаа. Тийм учраас бид энэ дээр бол бас төсөө мөнгө зарахгүйгээр энэ хүүхдтэй хүн эцэг их нь анхаарахгүйгээр өнөөдөр өөрсөө бид бол амжилтанд хүрэхгүй. Гэмт хэрэгүүд бол улам л далд хэлбэртэй болно. Гэмт хэрэгүүд улам л энэ хүнд хэлбэртэй болно. Тэгээ ер нь цагдаагийн байгууллагын ч бас ярьж штэ. Одоо ингээд гэр бүлийн хөдөлгөлт гарсан газар очихаас хаширдаг хэрэгүүд улам л зэрлэг болж байна. Улам л хатуу болж гин гэж ингэ ярьж байгаа. Тэгэд миний хамгийн бүр нэг зөвүүцэл хүрээд байгаа цагдаагийн байгууллагын өөрөө энэ хэрэгт ингэ холбогдоод байгаа нь үнэхээр бас бид нарын одоо ёс суртахуун төрийн байгууллагын цагдаа биднийг хамгаална гэдэг тэр сэтгэхүй хаана байна те энэ асуудал өөрөө эргэлзээтэй л болж байна л да.